За энэ тэрбум мод үндэсний хөтөлбөр бол өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч хэрчээ санаачлах байгаа. Цөлжилт энэ хуурай шилтэй үед Монгол орон түүний дотор ер нь дэлхийн нийтээр энэ уур амьсгалын өөрчлөлтийн үед бол Монгол улсын төрийн тэрний хөвд ийм санаачлал гаргаж ажилласан нь бол бас цаг үе олсон. Монгол улс бол бас нэгдсэн үндэсний байгууллагын гишүүний хөвд хариуцлах тийм үйл ажиллагааг олон улсын хэмжээнд урайлж хүн төрөлхтнийг энэ цөлжилт хураашлаас сэргийлэх одоо их чухал асуудал үүдтэй зүйл болсон гэж ингэж улсын хурлын гишүүн гэж бодож байдаг юм аа. Монгол улсын засгийн газраас энэ тэрбум мод хөтөлбөрийг улс орон даяар өрнүүлэх, иргэд олон нийт тийг оролцуулах, төрийн байгууллагууд олон улсын байгууллагатай хамтарч ажиллах бас нэгэн одоо бас санаачлалтаа ажиллаж ирсэн гэдэг ийм байршилтай байна. Ингээд Монгол улсын байгаль орчны сайдаас 2-3 зүйлийг асууя. Энэ тусгай хамгаалалтаа газар нутгийн сав захиргаа гэж одоо Монгол улсын хэмжээнд олон удаа газруудыг бид тусгай хамгаалалтанд авж байгаль орчны хамгаалах, унган төрхийн алдагдуулах нь ажиллаж ирсэн. Тухайн сав газрын нутаг хилийн цэст амьдардаг малчтд бол одоо их нэлээд энэ тулгымцсан асуудал байна. Тэнд ажиллаж амьдардаг малаа малмалдаг малчтд одоо тэр газрыг олгох, өвөлж уурсааны газрыг олгох, тэнд одоо хадлан бэлчээр хамгаалах, малаа тижээх зорилттар бол тодорхой хэмжээний газрыг бол торлож авсан байдаг. Гэтэл энд бол одоо байгаль орчны тухайн сав нутагт ажилладаг захиргааны байгууллагуудаас тэр малчтын өвөлжөө хаврчааны газрыг олгох асуудал дээр бас нэлээд одоо асуудал үүсгдэг. Түүнчлэн тухайн сав нутгийн нутагт хадлангийн зөрүүлтээр торолж авсан тийм газрыг одоо бас ашиглуулахгүй байх талаар бас нэлээд үл ойлголт үүсчихсэн. Энд бол байгаль орчны сайд энэ асуудлыг би олон удаа тавьсан. Энд бас нааштай шийдвэр гаргаж Ховд аймгийн Манхан Чандмын дөргөн сумын нутаг дээр энэ асуудлыг газрын менежментийн төлөвлөгөөнд оруулна гэж шийдсэн. Энэ асуудал одоо ямар шатндаа байна аа? Одоо энэ талаар бол энэ газрын менежментийн төлөвлөгөөг ингээд баталсан байх ёстой. Энэ хэр ямар одоо байдлаар батлагдсан бэ гэдэг асуудал байна. Түүнчлэн энэ олон улсын байгууллага Монгол улсын засгийн газар төсвийн хөрөнгөөр одоо олон ажлуудыг энэ цөлжилттэй суурайшлалтад хамгаалах талаар асуудлууд хийдэг. Энэ усны газрын дарга гэдэг энэ Батбаяр гэдэг энэ нөхөр байдгийг энэ манай Ховд аймгийн харьяат тэр хүн одоо их санаачлахгүй ажиллаж байгаа гэж бодож байгаа. Тэр төсөл хөтөлбөрүүд ялангуяа энэ хуурайшил цөлжилттэй холбоотой Ховд аймаг руу хийсэн ийм хөрөнгө оруулалт олон улсын байгууллагаас татаж ирсэн хөрөнгө мөнгөний алдараас байхгүй байна. Эн дээр энэ баруун бүс нутаг түүний дотор цөлжилт хуурайшилтын бас гол чиг болсон. Энэ их нуруудын хотхорын одоо ашаа газарт бол энд ямар одоо байр суурьтай байгаа вэ? Түүнчлэн бол энэ их нуруудын ай сав газар Монголын цэвэр усны нөөцийн 70 гаруй хувь байдаг энэ бүс нутагтын нефтийн өрөмдлөг явуулна гэдэг ийм зөвшөөрлийг Монгол улсын засгийн газраас өгсөн байсан. Тэгээ тодорхой хэмжээгээр энийг хязгаарлсан гэд надад уул уурхаан сайдаас аль боёс хариу ирүүлсэн. Энэ одоо хязгаарлсан асуудал нь яг бодиттой үнэн үү? Ер нь өнөөдөр энэ айл сав газрын тухай хууль түүнчлэн энэ их нуруудын хотхор энэ Монголын цэвэр усны нөөц байдаг энэ газарт энэ нефтийн өрөмдлөг ашигт малтны өрөмдлөг явуулахад энэ байгаль орчны яамны зүгээс ямар байр суурь баримтлж байна гэдэг талаар нэг хариулт авъя. За 83 Батэрдэн сайд. Бодолцын Батэрдэн сайд хариулнаа. За ачааны асуултанд хариулъя. Тусгай хамгаалалтаа газар нутгийн холбоо бүхий асуудал дээр ялангуяа тухайн орн нутгийн иргэд малчтын асуудал ихээр хөндөгддөг. За энэ дээр бид нар намрын чуулганд өргөн барьхаар тусгай хамгаалалтаа газар нутгийн тухай хуулийг бэлэн болгосон байгаа. За энэ бэлэн болгосон хууль бол газрын тухай
газрын багц хуулийг дагалтуулж оруулахар өргөн барьхаар бэлэн болгоод ер нь зөвхөн Монгол улсад үүссэн энэ газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөгөө газар олгож ирснээс улбаатай маш олон асуудлууд бий. Энийг бид нэг мөр шийдвэрлэх шаардлагатай гэж харж байгаа. За энэ утга агуулгын өрөөнд бол тусгаан балтай газар нутгийн тухай хуулинд газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөг заавал одоо гаргадаг байх, тухайн газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөнд үнсчээж газрыг олгодог байх гэдэг энэ зарчим бол оруулж өгч байгаа. За малчтай холбоо их асуудал бол энэ одоо сүүлийн үед бол ихсэж байгаа. За энэ асуудал бол цаашдаа бүр ихсэнэ. Яагаад гэхэд тэгэхээр Монгол улсын нийт газар нутгийн 75% нь бэлчээр түүний 57% нь доройтчсан 250 он гэхэд өнөөдрийн байгаа хөрсний доройтл уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулаарлалтын холбоо их асуудлаас үүдэлтэйгээр дахиад тодорхой хэмжээнд бас явагдахаар байна. Тухайлх юм бол 2050 он гэхэд агарын хэм 2.6 хэмээр нэмэгдэнэ. 2080 он гэхэд агарын хэм 6.2 хэмээр нэмэгдэнэ. За ингээд тооцоод үзэх юм бол тодорхой хэмжээнд энэ цөлчлөлтийн асуудлууд, хөрсний асуудлууд бол ялтж авахгүй хөндөгдөж байгаа. Тэгээд энэ тусгай хамгаалалтаа газар нутгийн тухай хуулийн дээр бол бид нар энэ тухайн орон нутгад амьдарч байгаа малчтын асуудлыг бол газар олохтой холбоотой асуудлыг бол газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөнд тусгасан хэлбэрээр олохоор ийм зөвшөөрлийг хийж өгч байгаа. За хадлан бэлчээртэй холбоо бүхий асуудал. За ялангуяа хадлан идэвхтэй дижиталтай холбоо бүхий асуудалдар бол одоо бол та бас өөрөө мэдж байгаа тодорхой хадланг бол бэлтгэл боломжийг тусгай хамгаалалтаа газар нутгийн захиргаатууд бол хангаж өгөх байдлаар бол ажиллаа явж байгаа. За олон улсын төсөл хөтөлбөрүүдтэй холбоотой асуудал, улсын төсөвтэй холбоотой асуудлуудыг зөвхөн хөндөд өнгөрлөө гэж ойлголоо. Зөвхөн олон улсын төсөл хөтөлбөртэй холбоотой асуудалдар бол өмнө нь явагдчихсан ногоо хэрэм төсөл бол үргэлжилж байгаа. А шинээр бол 2022 оны 5 дугаар сард Бүгд Найрамдах Солонгос улсад болсон дэлхийн ойн чуулганд бол Апоко Аз Номхон далайн энэ бүсээс бол бид нар бас 1 сая долларыг Дорнод аймагт босгож мод үржүүлэхин газар байгуулах, мод бүс байгуулах, ойн ногоон сур улсын бүс байгуулах энэ хэлбэр дээр бол төсөл хөтөлбөрийг Монгол улсын талаас бол оруулж энэ төсөл дэмжигдснээр бол Дорнод аймагт бол 1 сая долларын төсөл хөтөлбөр үүсгэх ийм боломжтой болсон байгаа. За халдсан бүргэдэй асуудлыг хөндөж явах шиг байна. Халдсан бүргэдэй бол зогссон байгаа. За энэ бол Монгол улсын ерөнхий сайд Ус намсраа хоёрд нь бол Ховд аймагт хийсэн уулзалтын дээр иргэдээс олон санал гарсан. За үүний дагуу бол уул уурхай хүнд үйлдвэрийн яам, байгаль орчны айлчлалын яам бол хамтарсан ажлын хэсэг байгуулсан. За энэ амжилттай хэсгийн дагуу бол тодорхой хэмжээнд бол тухайн ажил халдсан бүргэдэй асуудлууд бол бүрэн зогсоод байдалтайгаар явж байгаа. Ер нь бол Монгол улсын засгийн газраас барьж байгаа бодлого бол тухайн орн нутгийн иргэдийн санал санаачлалыг төрөв авах тэр санаа санаачлал дээр тулгуурласан одоо хууль эрх зүйн хүрээнд хуулийн дагуу тодорхой хэмжээний арга хэмжээг авч ажиллах гэдэг ийм чиглэлээр бол явж байгаа. Тэгэхээр саяны таны асуусан гурван асуулт бол ийм байна. Баярлалаа. За хин мэд яачаа гэшүү. Нэмсүй. За халдсан бүргэдэд шин дорн. Ер нь хар ус нуурын цав газрын нутаг дэвсгэрт байдаг 8 сумын нутаг дэвсгэрийг хамарсан ийм газар нутгийг нээвтэй хайгуулдаг хэлбрээр ийм хайгуулыг лиценз олгосон байсан. Энэ асуудлыг л яриллаа. Нөгөө талаас одоо Батэр хайдын болгоомжлогоо зөв. Бид нар энэ 30 жилийн хугацаанд энэ богдуулаа ширэнгэн цементийн ширэнг болгосон. Энтэй энэ малчтын одоо өвөлж хаваржааны газар малчтын тэр өвс тижэлэ бэлтгэх хашч авсан хашаа хорог энтэй ойлголгож болохгүй. Энэ нэг талаас энэ малчид энэ өвөлж хаваржаага хашиж хадлан бэлчээрээ хашж байгаа нь бас байгаль орчныг хамгаалж цүлжилтээ хамгаалж байгаа асуудал гэдгийг ойлгох хэрэгтэй. Ийм учраас энийг одоо яаралтай шийдэж хэн өнөөдөр тэр малчдын асуудал байгаль орчныг хамгаалах шиг асуудал орно. Зөв хэлжлээ. Даш тундгийн гамд шүү. За ер нь тэр бомод тарина гэдэг ийм санал санаачлагыг бол Монгол улсын ерөнхийлөгч олон улсын нийгэмдтэй хурал дээр амлаж ингэ санал санаачлаг гаргасаа. За энэ ажил маань та нараар дамжихаараа л ингэ унчаад ах юм. Ер нь Монгол улсын ерөнхийлөгч бол зөв зөвтэй санаачлаг гаргаад зөв зөвтэй эхлэлийг тавьдаг. Тухайлбал одоо энэ Улаанбаатар хотыг утаагүй болох гээд одоо түлш нүүрсийг оруулахгүй гэдэг ингэж хэлсэн. Тэр үед Улаанбаатар үнэхээр утаагүй болсон шүү дээ. Эхний 2-3 жил бол. Тэгэл одоо бөөнөрөө Улаанбаатард
их хурлын гишүүд болоод гарсан. Тэгээд тэрний хүчинд одоо та сайд хийж байгаа. За нефтийн үйлдвэрийг анх санаачлал гаргасан. 23 онд ашиглалтанд оруулна гэсэн. Тэгэл одоо ерөнхийлөгч болоод явангуу тэр ажлыг нунгааж байгаа шүү дээ. Ийм зүв зүйтэй санаачлал гаргасан.